Шинлэн онгийн мен төргийн үзэгчтэй хөтөлбөр зочны цагаар үргэлжлэн өрч байна. Тэгэхээр өнөөдөр манай студид сангийн сайд Жавхлан ирсэн байна. Тэгэхээр өнөөдөр засгийн газрын тэргүүн Монгол улсын ерөнхий сайд Оюун Эрдэнэ самурай бондын одоо үрийг бол хугацаанд нь төлсөнтэй холбоотой үрийн дэвтэрт одоо гарын үсэг зурх ёслолын үеэр бол олон нийтэд хандаж гадаад үрийн нөхцөл байдлаар бол мэдээлэл хийсэн байгаа. Тэгэхээр Монгол улсын гадаад үр төлөлт одоо өнгөрсөн жилд ямар байв? Ирэх жилүүдэд бас засгийн газрыг үрийн ямар бодлого баримтлахаар төлөвлөж байгаа талаарх мэдээллийг өргөхээр одоо сангийн сайдыг бид өнөөдөр зочны орсон байна. Тэгэхээр ерөнхий сайд мэдээлэлдээ бас онцлсон л доо. Өнгөрсөн хугацаанд засгийн газар нийт одоо 13.3 их найд төгрөгийн үр төллөө гэд бараг одоо хэдэн жилийн өмнөх төсвийн нийт орлоготой тэнцэх хэмжээний одоо маш их хэмжээний үрийг бол богино хугацаанд төлж барагдууллаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр засгийн газар юу н хэрхэн ажиллаж ямар одоо арга хэрэгслийг ашигласнаар богино хугацаанд энэ их хэмжээний үрийг төлж чадваа. За тийм. Тэгэхээр Монгол улсын нийт үрэгс ойлголт байдаг. За тэгэхээр Монгол улсын нийт үр дотор хувийн секторын жорн, засгийн газрын жорн, төв банкны жороод явдаг. За тэгэхээр хэдийгээр улсын маань нийт үр дотор засгийн газрын үр нь 23% байдیں۔ Гэсэн хэдий ч энэ 23% яаж явахаас бусад нь бүгд шалтгаална. Өөрөөр хэлбэл энэ манай суурь нөхцөл болж ирдэг. Засгийн газрын үрийн өгөөж сайн байх юм бол хувийн секторын үрийн өгөөж одоо дарамт нь бага байна гэсэн үг. Хэрвээ засгийн газрын үр чанаргуудад эхлүүл бусад маань одоо маш хүнд байдалд ордог эхэл. Тэр өөрөөр хэлбэл Монгол улсын нийт үрийн гол мөс зүсгч нь засгийн газрын үр гэж ойлгож байна. Тэр маш өндөр хариуцлагатай байгааз. За тэгэхээр бид засгийн газрынхаа үрийн удирдлагыг бол улсын хурлаас даалгавар авч явдаг. Тэндээс бидэнд 3 жилээр даалгавар өгдөг. Үрийн удирдлага менежмент гэдэг. За ингээд бид одоо анх гарч ирснээс хойш одоо 19 онд анх юм өрөдөрдгийн дунд хугацааны стратеги гэж их улсыг хурлаас зөвөрөнд баталдаг болсон юм. За ингээд 19-с 22, за 22-с 25 гэдэг бид хоёр дахь дунд хугацааныхаа өрөдөрдлгийнхаа стратегийн хүрээнд ажиллаа хийгээд явж байгаа юм. Тэгэхээр энэ дөрвөн жил үнэхээр бас өстой нөгөө монголчуудын хэлдэг 9 шийдэн бүрдсэн гэдэг шиг ийм дөрвөн жил боллоо л доо. Тэгээ эхний 2 жил бид ковидын хүнд жил байлаа. За геополитикийн дайнд тулан болж байна. За тэгээд энэ дөрвөн жил бид нийтдээ одоо 15 их найд төгрөгийн одоо үндсэн төлбөр, бондын төлбөр, хүүгийн төлбөр нийлсэн ийм гадаад үрийн одоо хуваарьт төлбөртэй ийм дон жилүүд таарлаа. За ингээд бид одоо маш одоо хүнд нөхцөлд за гадна талдаа дефолт зарлчихгүй юм шиг дотроо маш их одоо төсвийн алдагдалтай, төлбөрийн тэнцлийн үлэмж хэмжээний алдагдалтай ер нь маш хүнд явж ирлээ. За гисэн хэдий ч одоо зөв менежмент хийж бид одоо цэвэр одоо тухайлбал өнөөдөр самбар бондыг бид 200 сая долларыг сүүлийн одоо төлбөрийн төлж барагдууллаа. Хөгжлийн банк энэ жилдээ одоо яг тулцсан байсан 700 сая долларыг өөрийн их үсрээрээ төлж барагдууллаа. За гэх мэт одоо хүн дарга хэмжээнүүд байлаа. За мөн ингээд 13.3 их найдыг ингээд хойлоо задлаад харъя л да. Эндээс 10.6 их найд нь үндсэн төлбөр, хүүгийн төлбөр нь 2.6 тэрбум. За жил бүр бид төсөв даах хэмжээндээ одоо төлбөрүүдээ одоо авч ирлээ. За хөгжлийн банк бол ингээд өөрийн их үсрээрээ нөгөө чанаргүй зээлүүдээгээ одоо 75% төлүүлсэн. За тэрний үр дүнд ингээд одоо төлбөрөө барагдуулаад гадаад хөрөнгө оруулагч нарын өмнө 100% удаа хариуцлага одоо баталгаажуулж чадлаа. За ангиснаар мэдээж гадны хөрөнгө оруулагч нар Монгол улсад хөгжлийн банкд идэх итгэл бол эргээд одоо сэрэх нөхцөл бий болж байгаа юм. За хөгжлийн банкныхан юм байна. За ингээд тэр 13.3 дотор ч мөн одоо засгийн газрын 4 бонд байгаа юм. За Мазала бондын 500, Жингис бондын 1.5, Грегигийн 800, за Хуралтайгийн 600 гээд 3.4 тэрэм долларын засгийн газрын бонд, за хөгжлийн банкны 700 сая долларын бондыг бид төлж барагдуулсан гэсэн үг. За энэ бол одоо ийм хүнд нөхцөл. За дээрэс нь манай яг ижил энэ бие зэрэгэлтэй улсуудын хувьд бол одоо үнэхээр том амжилт юм байна. Манайтай ижилхэн бие зэрэгэлтэй нэлээд хэдэн улсууд бол одоо даунгрейд болсон. Одоо зэрэглэл нь буурсан гэсэн үг. За зарим нэг улсууд бол бүр дефолто зарласан. За тухайлбал Шри-Ланк улсууд дефолто зарлаад гадаад үр төлбөрөө төлж чадаагүй. Ингээд олон улсын валютын сангийн нэлээд тийм хүнд нөхцөлтэй ийм одоо хөтөлбөр лөө явж орсон байх жишээтэй. За манай ч гэсэн ийм нөхцөл байдал бол жилийн өмнө бас яг тулсан бид нарт. Одоо нөх юм байхгүй.
одоо бид нэгэн 12 сард бид нэг удаа бонд гарах гэдэг үтсэн боловч манайтай ижил зэрэгтэй бүх усуудад ямар ч боломж байгаагүй бид чадаагүй. За тэр бол одоо жилийн хэсээр энэ Монгол улс ер нь макро энэ үзүүлэлтүүд нь яаж гарах нь төсөө яаж менежмент хийх нь өөрөө яах нь одоо төлөвийн нөөцний хід болох нь үгээд ингээд бүгдээрээ харснаад байсан. За ингээд харин ашгүй бид одоо нотлонгийн 3 4 дөрвөр үйлрлээс эхлээд одоо гадаад экспортууд дээр нэлийн хатвар хэмжээнд авч ирсэн шүү дээ тийм ээ. Хөгжлийн банк, за энэ нүүрс, за мөн одоо дархны дархны одоо төмөрлөгийн үйлдвэр Эрдэнэ тэгээд ер нь байж болох бүх экспортууд дээр бид нэлийн хатуу чанга дэглэмтэй ажилласан 5 толгой дээр бид онцоо төлөв тогтоолоо. За ингэсний үр дүн жилийн хэсээр бол богино хугацаанд бас тодорхой хэмжээний үр дүн гараад одоо энэ жилийн 1 сард он гармагц бид одоо тэр сайн үзүүлэлтүүдэд ашиглаад одоо нэг өнгийн зах зээл рүү дайраад үтсэн. За тэр маш амжилттай болсон. Маш амжилттай болоод бид одоо тухайн үед энэ жил төлөлтөд одоо тулцсан байсан гэрээгээ бонд болон Чингис бондуудын үр төлбөрүүдийг бүрэн барагдуулж дууссан. За ингээд өнөөдөр хөгжлийн банкныхаа 2 бондыг төлөө дууслаа. За ингэснээр олон улсын санхүүгийн зах зээл дээр Монгол улс засгийн газрын гадаа дөрөөс шалтгаалсан дефолтын ямар ч эрсдэл болж ирсэн. Тэр үед хэл 24-25 онд бид нар бондын төлбөргүй болж ирж. Хөрөлбөл ирэх 2 жилд бид одоо энэ бондын төлбөргүйгөө ашиглаад гадаад валютынхаа нөөцийг нэлээдгүй оромтлуулах ийм боломжтой болж ирж байна гэсэн үг. За дээрэс нь бид одоо сүүлийн нэлээд олон жил одоо би зэрэгэлдээ явж ирлээ. За ингээд бид эдгээр бондуудыг төлж барагдуулснаар ирэх жил одоо хагас жилээр одоо нөгөө агентуд маань ирнэ. За бид нар тэнд одоо шалгалтаа өгнө гэсэн үг. Ингээд бид зэлжих зэрэглэлээ одоо нэмэгдүүлэх өсгөх ийм нөхцөл суурь одоо бий болж байгаа. Тэр өөрөөр хэлбэл засгийн газрын өрийн менежүүд ингээд сайн байж чадах юм бол бид нар бусад та боломж өгнө. Бусад одоо хувийн хэвшлийнхний одоо корпорат бондууд бид нар маань одоо гадаадаас бонд усаад мөнгө усахад хүүн хямдарч ирнэ. За арилжааны банкуудын гадаад нөхцөл байдал нь сайжирна. За манай Монгол банк ч гэсэндээ нөгөө Ардын банкнд Ардын банкныхаа үрийгч мөн тодорхой хэмжээгээр төлөөд эхлэх ийм боломжууд маань бүрдэж ирж байна гэсэн үг. Үрийг өрөөр санхүүжүүлэх одоо арга хэрэгслийг бол ашигладаг шүү дээ. Өөрөөр хэлбэл одоо өрөө төлөхийн тулд дахин одоо зарим их усрыг олон улсын зах зээл дээр одоо шинэ бонд босгох байдлаар зарим иргэдийн хувьд шүүмжилдэг. За урт хормоогоор хой тормоогоо нөхчөөд үр төллөө гэдэг асуудал ярьлаа гэд. Нөгөө талаар энэ ковидын одоо жилүүдэд бол дэлхийд даяар инфляцийн одоо нөлөө бол нэлээд өндөр байсан. Үүнтэй холбоотойгоор төв банкуудын хүү одоо бодлогын хүү өндөр байсантай холбоотой олон улсын зах зээл дээрээс одоо бонд татах их усрын бол өртөг бол нэмэгдсэн байгаа шүү дээ. Тэгэхээр Монгол улс яг одоо ингээд бондын өрөө төллөө гэдэг яг өмнөхөөс одоо өрөө төлснөөс илүү өндөр өртөгтэй одоо бонд босгоц юм биш үү? Тэгэхээр ч марга алдагдaltaй юм биш үү гэж ойлгож байгаа хүмүүс байгаа. Та энэ дээр нэг тайлбар өгөөч. Тэгэхээр юм нь одоо бол дэлхийн нийтээрээ одоо энэ яг ковидос хойш за энэ дайнд тулааны үед ер нь бүх өртөг өссөн. Бүх өртөг өссөн. За Чингис бондыг анх гаргаж явахт одоо жишээ нь дэлхийн суур хүү бол Америкийн төв банкны одоо Федийн хүү гэдэг тэрүүд 0.25 байсан. 0.25. Одоо 5.5 гэдэг нь энэ чинь хэд өдөөч баг 22 дахин нэмэгдчихэд байна. Төв банкныхын хүн 5.5. За одоо Чингис бонд жишээ 0.025 төв банк Америкийн төв банк тийм баг 4.75 дээр гарч ирсэн. Өөрөөр хэлбэл 4.25 4.5% одоо цэвэр хүүний юм зөрүүтэй гарч ирсэн бол одоо жишээ нь манай засгийн газрын одоо бондын өгөөж 7.3 руу буугаад ирсэн. 5.5 байхад 7.3 байна. Зөрүүн 1.8. Түүхэндээ байгаагүй эрсдлийн одоо энэ зөрүүн манай хамгийн бага дээр бууж ирсэн. Өөрөөр хэлбэл манайхыг одоо засгийн газрын үрийг эрсдлүү гэж үзсэн хамгийн сайн үнэлгээнд дэр өнөөдөр ирчихэд. А яг том дүнгээрээ энэ маань дэлхийн нийтийн одоо хөрөнгөний зах зээл дээр өртөгсөнтэй холбоотой. А манай төгөх үнэлгээ нь бол бид хамгийн бага дээр ирсэн. Ийм амжилттай одоо өрийн одоо өрт төлбөрүүдээ одоо санхүүгийн хариуцлага бүрэн одоо хамгаалаад явж байна гэсэн үг. Тэгэхээр энэ бол чамлалтгүй амжилт юм байна. Манайдаа ижил зэрэгтэй одоо улсууд бол ер нь 10-аас дээш гарч байна. Тэгэхэд манайх сая одоо хамгийн сүүлийн century 3 төсөл мэн $350 сая дээр 4.8 тэрбум доллар цахиалга ирсэн. Түүхэндээ анхудаа 14 дахин давсан цахиалга ирсэн.
ингэсний үр дүнд бид ер нь 10 орчим гарах болов уу гэж бодож ирсэн. А хүн мэн 7.8 дээр гарсан. 7.8 дээр гарсанаас хойш дахиад өгөөж манай 20 дахь зах зээл дээр сайжраад эрэлтэн сайн байгаад хүн буураад 7.3 дээр одоо манайхаас өрүүл засгийн газрын одоо босуудаг хүн юм байна. Тэ ачаал одоо зардал нь багасаад байна л гэсэн үг тийм. Тэр мэдээч энэ засгийн газрын үед бичих юм шиг гэсэн өмнөх засгийн газруудын үед тавьсан одоо энэ томохон бондуудыг бол засгийн газар одоо төлж бараг дуусгаад байна шүү тий. Тэгэхээр бондуудыг одоо үр тавиад хийсэн зүйл юу байна гэд иргэд асуугаад байдаг. Өөрөөр яг юу болов гэд. Яг энэ бодтой эдийн засагт нөлөөлөх үз томохон төслүүд юу нь бий бол чадв уу? Өөр гэдэг нь нэг хэмжээндээ биш. Хэмжээндээ биш. Олон ашиглалтанда. Чанарандаа л байдаг. Аюун зарцуулж байна. Аюун зарцуулахаар бэлэн байдалтай байна. Тэгэхээр яг бэлэн байдлаа хангасан үедээ тэр үнэтэй богино хугацааны бондууд босгож чадсан байна уу? Эдгээр төрөл дүнэлтийн хэрэгтэй. Цаашаа бид тэр өмнөөсөө алдаануудыг давтчих болохгүй. Манай засгийн газрын хувьд бид энэ дээр бол нэлээд хариуцлагатай хандж байгаа. Хариуцлагатай гэдэг нь бид устуржуулахгүй байна. Гадна талд нарансалтай нь одоо ардс намынх нь тавьсан үр юм байлээ. А энэ ардын намынх нь юм байлээ гэдэггүй. Олон улсын өргөн зах зээл дээр зөвхөн Монгол улсын засгийн газар гэдэг код бүхэл бонд байдаг. За тэгээд одоо энэ дөрвөн жилд бид одоо тэр бондуудыг төлөх хамгийн өндөр ачаалттай дөрвөн жил болж байгаа юм. За одоо 2012-аас 16 оны хооронд 5 бонд гарсан байдэг. Хөгжлийн банк, Чингис бонд, одоо Дэмсам, Мазала гэдэг. Эдгээр бондууд бол одоо тухайн үеийн одоо төсвийн алдагдал. За хамгийн анх бол Чингис бонд болон одоо дараагийн хөгжлийн банк хоёр л одоо төсөл хөтөлбөр санхүүжүүлнэ гэж анх гаргасан. За бусад нь бол одоо төсвийн алдагдал руу одоо зарцуулсан ийм одоо бондууд байсан. За арамсалтын тухайлбал одоо Чингис бондын төсөл хөтөлбөрүүдний сүлдтэй одоо төсвийн өр болоод зарим нь одоо хөгжлийн банкны одоо чанар хүчээл болоод ингээд өнөөдрийн бидэн дээр одоо өр болж ирж байгаа гэсэн үг. А гисэн хэдэж бид энийг одоо төлөх үүрэгтэй. За ингээд амжилттай одоо бүгдийн одоо цаг хугацаанд нь одоо төлөөд барагдуулаад явж байгаа юм. Тэгэхээр цаашдаа бид одоо нөгөө их хурлаас авдаг бидний даалгавар нь шүү дээ 3 жилийн хугацаа. Тэр дотор бид нар маш тодорхой оруулчихсан байна. Богино хугацааны одоо энэ бондуудыг дахиж төсөл хөтлбөр санхүүжүүлэхээр авахгүй шүү. Аа үнэхээр яг тулцсан үр байгаа төсөв дийлэхгүй болов дахин санхүүжилт хийж болно. Аа тэрнээс биш одоо ийм үнэтэй бондыг дахиж арилжааны зэлбэрээр гаргаж болохгүй гэдэг ийм үүрэг даалгавар авсан. Яг энэ хүрээндэл явж байгаа. За харин одоо шин сэргэлтийн бодлогын өрөөнд санхүүжүүлэх ёстой одоо маш олон том одоо дид бүтцийн эрчим хүчний зам тээврийн ингээд төслүүд одоо бидний хүлээж байна. За эдгээрүүд дээр бол гадаадын шууд хөрөнгө оруулалт төр хувьчдын түншлэлээр за эсвэл одоо урт хугацааны нөгөө одоо бид Азийн хөгжлийн банк, Дэлхийн банк эдгээр одоо мөн одоо Европын зэрэг бас төрлийн банк за мөн одоо донор улсууд байж болно тийм. Эдгээр улсуудаас одоо яг хөгжлийн зээл одоо 25-аас 40 жил хүртэлх хугацаатай юм хөгжлийн зээл жилийн 0-3% хүүтэй эхний одоо 3-5 жилийн хугацаанд үндсэн төлбөрөөс чөлөөлөгдөв. Нэг өнгөлтөө ийм зээлүүдийг авч иж энэ томоон төсөл хөтөлбөрүүд рүү дэд үзэн төслүүд рүү орно. А тэрнээс биш ийм богино хугацаатай бондоор бид тааж ийм алдаа хийж болохгүй. Тайлхлалтай мэдээж ихэнх одоо бондууд бол төсвийн алдагдлыг одоо санхүүжүүлэх зорилготой бол авагдсан байдгаа. Тэгэхээр энэ жил бас засгийн газрын нэг хийсэн одоо сайн зүйл гэж миний хувьд харж байгаагаар бол төсвийн шинжилэл байгаад байгаа. Тэгэхээр төсөвт одоо нөө дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх алдагдлын хэмжээг өсгөх үрийн таазыг нэмэх байдлаар бол ингээд зохицуултууд хийгээд идэх шүү дээ. Тэгэхээр энийг бол хуулиар бол хоригдсан ийм зохицуулт тий хязгаарсан зохицуулт одоо эх оноос эхлээд шинэ хууль бол хэрэгжихээр хүлээгдэж байгаа шүү. Тийм тэгэхээр ер нь бид нар сүүлийн 7 жил бид нар өрийн төсвийн тусгай шаардлагын дагуу жил бүр алдагдлаа бууруулад жил бүр дотоодын үнэтэйг эзлэх засгийн газрын үрийг одоо хязгаартаагаар шатраад тоор бууруулах ийм үүрэгтэй юм байна. Тэр ирэх жил бас шинэ үүрэг гэж тань хэлсэнээр шинэ даалгавар, шинэ хязгаар байгаа. Тэгэхэд бид тэр хязгаартаа бүрэн багтах боломжтой болж ирж байгаа. За ирэх жил бол бид нар одоо 60-аас доош байх ёстой. Цоотоогоор ихэд жилийн өмнө бид нар одоо энэ 50% дээр ингээд барьчихсан. Ингээд явж байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл дотоодын үнэтэйг хэдийгээр өсөд манай одоо засгийн газрын зээлцэх зэрэглэлийн одоо хэмжээний одоо орон зай нэмэгдэж байгаа гэдэг бид тэр орон зайгаар одоо чанаргүй эсвэл үнэтэй бондын хөсөр зээлцэх одоо зээлийн хөсөр яг татахгүй байгаа гэсэн үг. Энд дэр нэлээ сахлаг баттай аль болох төр үйлчлийн түншлэл гадаадын хөрөнгө оруулалт эсвэл нэг өнгөлтөө зээлэх гэсэн ийм одоо стратегтэй.
явж байгаа гэсэн үг тийм. Засгийн газрын үрд бол одоо бондын үр төлбөрөөс гадна за донор байгууллагуудаас авсан зээл за дээрээс нь засгийн газрын баталгаа бас багтдаг шүү тийм. Засгийн газар бол одоо тэр болгон баталгаа гаргахгүй гэдэг зүйлийг бас төсвийн шинжилтээр сүүлийн жилүүдэд бид ерөөсөө оюутны ерөөсөө засгийн газрт бол бид нэг төрний чөдөн засгийн баталгаа гаргаагүй. За бид нар хоёр удаа баталгаа гаргахаар бид судалгаа хийжсэн өөрөлд Эрдэнэс 57 цахилгаан станц шүү дээ. Хоёулаа таамар л та. Тэрэн дээр баталгаа гаргажсэн боловч баталгаагүйгээр явахаар ийм хөлбөр дээр бид нар тогтсон. За мөн бид нар энэ жил 500 сая долларын баталгааг юмиг яаж мэдгүйгээр одоо төсвүүдээ аваад орсон. Өөрөөр хэлбэл Төвшлийн банкны 700 сая доллар төр одоо хэрвээ эрсдэл үүсвэл ямар улсаараа дефолт зарлалтаа биш одоо эцсийн арга хэрэглэндээ гээд 500 сая долларын баталгааг одоо энэ жилийн төсвүүдээр одоо хармаалаад орсон гэсэн. Хөдлөн санаж байгаа бох тийм нөгөө төсөө баталж байгаа тендер бас нэлээд төгөл шүмжил ирж ирсэн гэсэн хэдиж одоо улсын хурлаас бидэнд итгээд баталж өгсөн. Гэхдээ бид одоо итгэлийг итгэлээр хариулсан гэсэн үг. Одоо Хөгжлийн банк маань энэ баталгааг сэнсэн баталгаага хэрэглэлгүйгээр өөрийн хүсвэрээр бүрэн одоо 700 сая долллараар багтулчихж байгаа. Тэнь бол одоо маш одоо өөртөө чамлахар чангаадах баггүй төрд. Та хэлэлт эх 2 жил бол ямар ч бондын үр төлбөрийн одоо дарамт бол байхгүй болж байна. Гэхдээ одоо эх жилүүдэд бол мэдээж энэ нөгөө засгийн газрын урт хугацаатай зээлийн эргэн төлөлтүүд бол бас эх юм хүлээлт бол байгаад байгаа. Тэгэхээр тэр эдгээр төлбөрүүд байна одоо сайн нэг үл энэ бондууд чиг гинт гинт төлбөрүүд нь орж ирдэг байхгүй. Одоо бондууд чиг гинт нэг жил хугацаа нь боллоо 380 сая доллар. Гинт нэг жил боллоо 650 сая доллар. Гинт нэг жил бол 1 тэрбум доллар. За эдгээр өрөөдүүд бид нар наашин татаад бүх бүрэн баримт бол дууслаа. Харин хуварт хөгжлийн зээлүүдийн төлбөр бол төсөвдөр хайцсангуу дарамт багтаа. Дарамт багтаагаар бид нар бол төсөв бол бүрэн хариуцаад ингээ явна. А зарим нь бол энэ чинь ер нь 60% дамжуулан зээлүүд байдаг шүү дээ. Өөрөөр хэлбэл төсөл нь өөрөө одоо өөрөө хариуцаад явах дамжуулан зээлүүд байгаа. Тэгээд эдгээр зээлүүд бол сүүлийн жилүүдэд бол бүрэн төслүүд бол өөрсдөө хариуцаад явж байгаа. Тэгэхээр төсөвдөр бол эрс одоо дамт багасчлаа гэсэн үг. Өнөөдөр бас ерөнхий сайдын нэг хэлсэн том мэдээлэл гэж хэлж болохоор зүйл бол мэдээж хөгжлийн банкны шинчлэлийн асуудал. Хөгжлийн банкыг бол олон улсын жижигт нийцүүлсэн эгзийн банк байдлаар эрх чөлөөдөд хөгжүүлнэ. За энэ 7 өдрийн засгийн газрын хурал дээр бас энэ асуудлыг оруулах гарч байна. Тэгэхээр та хөгжлийн банкны ирээдүй гэсэн юу гэж харж байна? За тийм. Тэгэхээр энэ дэлхийн улс орнуудад энэ хөгжлийн банк ер нь хоёр чиглэлээр байдаг. Яг хөгжлийн банк үйлдвэрлэл үйлчлэгээ гадаад худалдаагаа бас хөгжлөлт явуудаг. А экспорт импортын банк нь бол цэвэр гадаад худалдаагаа экспортоо дэмжиж явуудаг ийм хоёр чиглэлээр байдаг. За бид бол бидний хувьд манай улс маань бол энэ нь бол худалдааны эдийн засгийн болсон. За тэгэхээр хөгжлийн банк бол ер нь цаашдаа гадаад худалдаагаар хариуцсан юм. За дотоод үйлдвэрлэл энэ хөрөнгө оруулалтыг бол аль болох төр хувьчлалын түншлэл гадаад хөрөнгө оруулалт дээрээ суурилж явуу гэдэг. Ийм бодлого стратегийн хүрээнд хөгжлийн банкны бодлогыг энтлэр гож ажиллуулж байна гэсэн. Өөрөлдвөл яг гадаад худалдаа яг сонгодог утгаар экспорт импорто санхүүжүүлээ явдаг. А гэхдээ бид хамгийн гол анхаарах зүйл бол одоо нэг бовны хоёр тал шиг юм байж болохгүй. Бид энэ байгууллагын одоо corporate governance байгууллагын одоо засаглал дээр онцгой анхаарах хэрэгтэй. Бид өмнөх алдаагаа давтж болохгүй. А цаашдаа олон улсын стандарт менежмент за ялангуяа одоо манай хамтран ажилладаг олон талт хөгжлийн институцууд одоо хөгжлийн банк, Дэлхийн банк, за Европын сэргийн бас хөгжлийн банк, за бусад түн шүүгчлийн банкудаас менежментийн одоо хамтын ажиллагааны үндсэн дээр суурилж цаашаа явна гэсэн үг. Аль болох одоо засгийн газар болон одоо улс төрийн институцуудаас дотоодын улс төрийн институцуудаас одоо тусдан байлгаж яг үнэхээр экспорт импорт чиглэлсэн хөгжлийн худалдааны санхүүжилтүүдийг хийдэг. Ийм банкар хөгжүүлэх шаардлагатай болж ирж байгаа. За тэгэхгүй бол бид чинь сүүлийн 2 жил энэ хөгжлийн банкыг өөрөөр бол халбар шиг ажил болчлаа шүү дээ. Бид нар энэ хугацаанд нэг төрний шин зээл гаргаагүй. А гэхдээ банк гэдэг нь өөрөө зээл гаргахгүйгээр удаа явж чадахгүй. А хэрвээ зээл өгөхгүй бол юм цааш татан болгочих хэрэгтэй. За тэгвэл харин бид өнөөдөр ингэ бодлогын шийдвэр гаргаад одоо экспорт импортын чиглэлээр одоо хөгжлийн банк болгож явуулъя. За энэ дээр одоо хуулийн өөрчлөлтүүдийг оруулна. За дээрэс нь одоо өнөөдөр мандсан газрын тэргүй хэллээ. А байгууллагын засаглалыг сайжруулахдаа бид онцгой анхаарна гэж тийм. Тэгэхээр зээлийн гадаад зээлийн одоо зээлжих зэрэглэл Монгол улсын одоо олон улсын хөрөнгө оруулагчдад байх нэр үнд итгэл бол мэдээж манай улсын макро эдийн засгийн үзүүлэлттэй шууд холбоотой шүү дээ. Тэгэхээр энэ онд эдийн засгийн нөхцөл байдал бол мэдээж одоо хүлээгдчихсэн үр дүнгаас нэлээд өндөр өөдрөг гарахаар байна. Тэгэхээр эх онд нөхцөл байдал юу нэмэр байхаар. Тийм. За тэгэхээр сүүлийн 3 жил тийм ээ бид 2021 22
одоо дэлхийн хүнд дууийг өнгөрүүллээ. Төлбөрийн тэнцэл алдагдлаа. Төсөв нь одоо алдагдал улмал хоригдлагдаад ийм жилүүд бол гадаад валютын нөөц маань улам багасаад бүр 2.5-аас ч доош орох юм эрсдэлтэй байсан. За 2023 оны одоо манай макро тоонуудын гүйцэтгэл ер нь бас нилээдгүй эрг ингэж гарахаар байна. За энэ бол маш сайн эрг. За энэ дотроос би онцолж нэг хоёр тойлмоор. Ер нь аливаа улс орны төлбөрийн тэнцэл төсвийн алдагдал хоёр одоо зэрэг алдагдалтай байх юм бол энэ бол шууд л ерөөсөө ямар л болдог. Эдийн засгийн ямар л үүсдэг. За тэгвэл 2023 онд энэ хоёр үзүүлэлт нь хоёулаа одоо сүүлийн 33 жилийн хугацаанд хоёр дахь эрг гарах ийм хүлээлт бий боллоо. За энэ бол одоо эдийн засгийг тогтворжиж ирж байгаагийн хамгийн том шинж юм байна. Тогтворжиж ирнэ. За тогтворж нь гэдэг бол маш чухал. Тэгэхээр 2024 онд бид энэ тогтворжилтыг баталгааж болох хэрэгтэй. Дээрээс нь энэ бол макро тогтворжилт. За 2024 онд бид айл өрхийн төвшөнд одоо өрхийн орлогыг хамгаалж өрхийн орлогыг тогтмолжуулах өрхийн орлогыг бодит орлого шүү. Өөрөөр хэл инфляц давсан орлогыг бодит орлогыг одоо өсгөх, нэмэгдүүлэх энэ одоо чиглэл рүү ажиллах, энд үр дүн гарах ийм жил болно гэж бид зорж ажиллана. Тухайлбал ямар ажлууд их бол одоо дундаж цалин өслөө, нэг хүнд ногдох дотоодын юм нийт бүтээгдэхүүн өслөө гэж яриад байдаг боловч иргэд бол нэлээд бухимдалтай ханддаг шүү дээ. Миний орлого бол яг өсөөг байна. Тэр логик маань ийм байна. Бид макро төвшөндөө тогтворжилт байхгүйгээр одоо өрхийн орлого нэмэгдүүлэх ямар ч боломж байхгүй. Тийм учраас бид энэ нь бол шатраатай явдаг өөр цаг хугацаа шаарддаг юм аа. Тэгэхээр бид одоо хамгийн түрүүнд энэ макро төвшөндөө энэ одоо олон улсын эдийн засаг дотор Монгол улс гэдэг энэ арал маань өөрөө тогтворч ажиллаа. Одоо айл өрх рүү орох тийм баялаг бүтээгч үндэсний үйлдвэрлэгч нарыг дэмжих, хөрөнгө оруулагч нарыг татах энэ ажил маань одоо цаашаа одоо маш сайн үргэлжлэх хэрэгтэй. Тэгжээж баялаг бүтээгч нараар дамжиж, хувийн сектораар дамжиж айл өрхүүд маань яг өрхийн бодит орлого нэмэгдэнэ. Одоо яг бид төсвийн хэмжээнд өөрөлдөл одоо төрийн албаа агч нар төсвөр салинд авдаг энэ одоо өрхийн орлогуудыг бид тодорхой хэмжээнд одоо дэмжиж чадчих байна. Энэ жил бид одоо тэтгэврийн нэмлээ, тэтгэмжийн нэмлээ, салингаа бол одоо маш сайн нэмлээ. Ир хүний 4 сарын 1-ээс дахиад салингуудаа нэмэгдэн. За гисэн хэдий ч энэ инфляци өөрөө сүүлийн 3 жил дандаа 10-аас дээш явсан учраас одоо юмний үнэ одоо доор хаяж 50-70% нэмэгдчихэд байна. Тэгэхээр энэ одоо бид орлогоор дэмжиж байгаа зүйлүүд маань энэ одоо хөрнгөлөгцсөн нэмэлт үнийн өсөлтийг бодиттойгоор давж ийж одоо айл өрхийн маань одоо бодит орлого нэмэгдэх юм байна. А тэгхийн тулд одоо бид хувийн сектор лөө илүү их одоо хөрөнгө оруулалтаа хийх, бизнес нь амжилттай явах тэр боломжуудыг бүрдүүлж өгөх ёстой. За энгийн тулд төсөв дээрээс жишээ нь яах ёстой. А одоо бид төсөв хөрөнгө оруулалтууд болон хөрөнгө оруулалтууд маань өөрөө яг бодит секторуудын үйл ажиллагаа дэмжсэн ялангуяа дэд бүтцийн чиглэлийн хөдөө орон нутгийн одоо удаач хүн салбаруудыг одоо дэмжсэн тэдгэрийн бизнес хийх орчны жишээ нь одоо бид үндэсний аюулгүй байдлын томоохон хөтөлбөрийн сараас хөтөлбөрийн үрэнд удаач хүн юм бол эргэж дөнгөн явж байгаа хөтөлбөрөө цаашаа өргөжлөн мөн ч одоо нэмэх ийм боломжуудыг бид тавьж өгч байгаа. За дээрэс нь эрчим хүчний салбар байна. Замын салбар байна. Бүтээн байгуулалтын ажлууд эргэжл урд өмнө байгаагүйгээр одоо хөгжлийн томоохон санхүүжилтүүдийг одоо би болгосноор эрчим хүчний одоо өс нэмэгдэж байгаа энэ хэрэгт хэрэгцээг хангах ихний боломжууд нэмэгдэнэ. За бид одоо жишээнд дорнотын цахилгаан станцыг одоо энэ оны хэсээр ашиглалтанд оруулахаар шармаж ажиллаж байна. Ер нь он гараад ашиглалтанд орчихно. За мөн одоо цахилгаан дамжуулах одоо агаарын шугам болон бусад дэд бүтцүүдийг эргэжил нэлээдүүд төсвүүдээс хийгдэнэ. Эргэжил одоо жишээ нь эрчим хүчний салбар дээр гадаадын зээл тусламж болон төсөв хөрөнгө оруулалтаар 2 их найт төгөргийн ийм одоо төсөл одоо санхүүжигдэх юм байна. Энэ бол урд өмнө байгаагүй. Жишээ нь зам дээр бол одоо гадаадын зээл тусламж төрөө үйлчлийн түншлэл нийлээд 2.5 их найт төгөргийн санхүүжилт бүхий төслүүд үргэлжлэнэ. Бид энэ жил одоо өнгөрсөн жил бид мянган замын төслийг амжилттай дууссан бол хэрэг жилүүд дандаа одоо хөгжлийн одоо хөндлөн холбосон эсвэл бүс нутгийн одоо ийм тойрог замуудаар одоо орон нутгийн бизнесүүдийг орон нутгийг аялж уулж уул уурхаг дэмжсэн ийм одоо дэд бүтцийн санхүүжилтүүд хийгдэх юм байна. За энэ мэн бол яг энэ эдийн засгийн өсөлтийг тогтворжуулалтыг яг одоо баялаг бүтээгч нараар дамжуулж яг өрөх яг өрхийн төвшний одоо бодит орлогуудыг дэмжсэн ийм одоо төсөв бодлого үргэлжлэнэ гэсэн. За мэдээлэл өгсөн танд маш их баярлалаа.
Үзэгч та бүхэнд за засгийн газраас өнгөрсөн хугацаанд ер нь гадаад үрийн бодлого яаж хэрэгжүүлв за үр төлбөрийг одоо хэрхэн барагдуулв эх хонд бас эдийн засгийн хүлээлт за энэ хүрээнд бас иргэдэд илүү эдийн засгийн үр дэмжийг нэмэх чиглэлд засгийн газар одоо хэрхэн ажиллахаар төлөвлөж байгаа талаар мэдээллийг Монгол улсын сангийн сайд жавхлан та бүхэн мэдээллийг хүргэлээ урилгыг хүлээн авч ирсэн танд маш их баярлалаа. Баярлалаа та бүхэн ч гэсэн. Ахарлаа жоо та бүхэндээ баярлалаа бид.